Сайн байна. За математик хичээлийн ээлжит видео гооч байна. Энэ удаагийнхаа видеогоо бүгдээрээ тодорхой интегралын тухай авч үзэн. За тодорхой интегралын талаар судлахтаа хэдгээр тодорхой интегралтай байна. За юу ч гэсэн хоёр тодорхойлтын хүрээнд авч үзнэ. За өнөөдрийн хичээлээр бол бүгдээрээ тодорхой интегралыг Ньютон-Лейбницийн тодорхойлт гэдгийн дагуу тодорхой интегралыг авч үзнэ. За тэгээ тодорхой интегралын чанаруудын тухай үзээд ингээд болно. Дараагийнхаа видеогоор бүгдээрээ Риймний интеграл буюу интегралын хэлбэрийн тухай үзнэ. За тэгээд түүний тусламжтайгаар дүрсийн талбай, ингээлтийн бие излэхүүн гэдэг юм уу, ийм зүйлүүдийг хэрхэн яаж тооцоолж бодлаа үзэх юм. За тэгээд төгсөн ёсоор өнөөдөр бол тодорхой интегралын тухай, Ньютон-Лейбницийн тодорхойлт ашиглаад авч үзнэ. За Ньютон-Лейбницийн тодорхой интеграл гэж юу хэлж байна вэ? За бид нар түрүүчийн хичээлдэр хичээлүүдээр эх функцийн тухай болоод за тодорхой биш интегралын хувьд боддог аргуудын талаар үзсэн. За ямар нэгэн а б гэсэн хэрчим дээр тасралтгүй f от x функцээр за түүний ямар нэгэн эх функцийг нь мэддэг. Өөрөөр хэлбэл за энэ тодорхой биш интегралыг бид нар олж болдог байх гэж. За тэгвэл энэ Ньютон-Лейбницийн тодорхой интеграл гэж юу хэлж яах вэ гэхээр тэр f от x функцийн эх функцийнх нь за тэр тасралтгүй байгаа. За бидний энэ тодорхой интегралыг бодох гэдэг нь тэр хэрчмийн төгсгөлүүд дээрх утгуудын ялгуурыг бид нэр тодорхой интеграл гэж нэрлээд за ингэж нэг хэлбэртэй бич тэмдэглэж чадна. Тэгэхээр бид нар аль хүртэл бодоод байсан бэ гэхээр за f от x функц өгсөн үед за бид нар түүнийг ашиглаад түүний юм их функцийг за их функцээр дамжуулаад тодорхой биш интегралыг олоод байсан бол Ньютон-Лейбницийн тодорхой интеграл гэдэг бол тэр эх функцийнх нь за бидний интегралж байгаа можийн төгсгөл дээрх тэр утгуудын ялгуурыг л тодорхой интеграл гэж нэрлэх нэ гэдэг. За энэ тодорхой интеграл бол тодорхой байдлаар илэрхийлэгдсэн том интеграл байна. За хэрчмийн төгсгөлүүд нь тогтмол тоонууд байгаа үед. За ингээд тодорхой интегралыг бичиж тэмдэглэх тэмдэглэгээ нь бол энэ. За энэ тэмдэглэгийг бид нар мэдэж байгаа. Энэ тэмдэглэгийг интегралын тэмдэглэгээ, энийг интегралын доорх функц, бүтнээр нь интегралын доорх илэрхийлэл гэж ингэж нэрлэдэг. Тийм бол одоо тодорхой интеграл дээр ахиад яв. Интегралын тэмдэглэгийн доод тал тэмдэглэгдэж байгаа энэ тэмдэглэгийн тодорхой интегралын доод хэлэг гэнэ. За дээр нь тэмдэглэгдэж байгаа энэ тэмдэглэгийг тодорхой интегралын дээд хэлэг гэнэ. За тодорхой интегралын утга бол эх функцийнх нь дээд хэл дээрх утгаас доод хэл дээрх утгыг хассан энэ ялгууртай тэнцүү байна. За энэ функц өөрөө эх функц өөрөө функц за түнд аргументийн тодорхой утга орлуулбал энэ бодит таа утгыг бидэн зөвгөн. За ингээд ялгуурвал таван утгатай байна. Эх функц ашиглана. А тодорхой биш интеграл ашиглавал яах вэ гэдэг. Тодорхой биш интеграл ашиглавал энэ тогтмол функц бол хилээс хамаарахгүй.
За дээд хилийн хувьд C бол нэмэх тэмдэгтэй, доод хилийн хувьд энэ тогтмол C бол хасах тэмдэгтэй байгаад хураагдчих учраас Ньютон-Лейбниц-ийн тодорхой интеграл бид нар их функцийг нь ашиглах уу. За их функцийн тусламжтайгаар тодорхойлогдож байгаа тэр тодорхой биш интегралыг ашиглах уу гэдгээс үл хамааран дараах нөхцөл бийлнэ. За түүнийг бас дараах байдлаар бичиж болно. Ялгуур байдлаараа бичиж ясан бол одоо яах нь вэ? Их функцийн дээд доод хилийг нь зүүх байдлаар ингэ бичиж байгаа. За ганц нэг жишээ авч үзье. За x-ийн квадрат функцийн 1-ээс 4 хүрс завсраар авсан тодорхой интегралыг бодоо гэж. За x-ийн квадрат функц бол өөрөө зэрэгт функц байна. Зэрэгт функцийн интеграл ясаар x-ийн куб их бахан 3 болно. За дээд хил нь 4, доод хил нь 1 байгаа. За тодорхойлч ясаа бид нэр яхав гэхдээ энэ функц дээд хилийн утгыг оруулаад 4-ийн куб их бахан 3 хасах нь доод хилийн утгыг орлуулна. 1-ийн куб их бахан 3 гэдэг нь 63 гарах нэ. За дараагийн жишээ синус x dx ноёс p завсраа интегралчлалыг хийж байна. Синус функцийн их функц бол хасах косинус функц байна. За ноёс p завсраа бодно гэхэлэр хасах косинус p хасах нь за энэ косинусын өөрөх нь тэмдэг хасах учраас хасахын нэмэх нь косинус зэрэг болно. Косинус p дээр хасахны гарна. За хасах тэмдэгтэй учраас хасахсхийн нэмэхний гарна. Тэгдээр нэг гарна ингээд хоёр гарах нэ. За тэгвэл энэ тодорхой интегралчлах үйлдэлийн чанаруудыг үзье. За математикт альва үйлдэлийг судлахдаа тухайн үйлдэл хийж болох тэр объектуудын талаар ямар функц ямар түүнийг ашиглаж байгаа юм бэ гэдэг үйлдэлийн шинж чанарын талаар ашиглах. За дараад нь тухайн үйлдэлийнх нь өөр бусад үйлдэлтэй холбогдож байгаа чанаруудын талаар судалдаг. За энэ эхний чанар тодорхой интегралын хувьд дээд доод хилийн байрыг солигвол интегралын хилийн их солигвол тоон интегралыг тэмдэг солигдно. За дараад нь интегралчлах завсрыг хувааж байгаа тохиолдолд манай тодорхой интеграл тухайн хуваалтуудын үүсэж байгаа завсрууд тус бүрээр авсан интегралуудынхаа нийлбэртэй тэнцүү байна. Интегралчлах амуужийг хідэж хувааж болно. Тэдгээрийн нийлбэрээр л тодорхой интеграл тогтоогдно гэсэн үг. За 3 дугаар чанар интегралын доор функцийг тогтмолтойгоор үржүүлээд тодорхой интегралыг бодох нь бол тухайн интегралын тодорхой интегралыг бодоод өгөгдсөн тогтмолтойгоор үржүүлээд өгцөндэй. Тэнцүү. Өөрөөр хэлбэл тодорхой интегралын хувьд интегралын доорогоо тогтмолтойг интегралын гадна гаргаж болоо. За дараад нь хоёр ялгаатай функцийн нийлбэр болоод ялгаурын тодорхой интеграл бол тус бүрийн тодорхой интегралуудын нийлбэр эсвэл ялгууртай тэнцүү байна. За 5 дугаар чанарыг интегралын монтон чанар гэдэг. Хэрвээ f(x) нь тгээс их функц байвал за түүний тодорхой интеграл бол тгээс их байна. Okay.
гэсэн үг. За нөгөө талд нь интеграл тэнцвэл биш гэдэг ойлголт байна. За энэ үгээр хэлэхэд за ижилхэн AB хэрчим дээр FT гэдэг тасралтгүй функцүүдийн хэрэг G функц нь F функцээсээ их байдаг энэ нөхцөл үргэл биелж идэх бол FG функцүүдээс AB засварсан тодорхой интегралуудын хувьд тэнцвэл биш биелнэ. Өөрөөр их функцийн тодорхой интеграл их байна. Бага функцийн тодорхой интеграл бага байна гэсэн үг. За ингээд өнөөдөр хичээлдээ тодорхой интегралыг боддог. Үндсэн шинжүүд, чанарууд за тодорхой интегралын тодорхойлтыг авч үзлээ. За дараах тодорхойлт харвал бид нар нэг зүйлийг маш тодорхой харъя. Тэр нь юу гэвэл бид нар ямар нэгэн функцийн тодорхой биш интегралыг боддог үндсэн дөрвөн алхмын төрөвчийн хичээлүүдээр үзсэн. Интеграл өгдөн бол за тухайн интегралын дорх функцийг илүү хялбар интеграл ажиллагдах функцүүд рүү хувиргана. За интегралын чанар ашиглаад задлана. За энэ одоо бид нар энэ тодорхой интегралын чанар ашиглаад задлах тухай дурдж болно. За тэгээд үндсэн функцийн хялбар элементар функцүүдийн яг функцүүдийг ашиглаад юм уу те. Тодорхой биш интеграл бодно. За төсвөтэй гүшүүдийг эмхэтгэн. За тодорхой интеграл бодоход дахиад нэг алхам нэмэгдэж байгаа нь тодорхойлж ясаа бид нар энэ хилүүдийн орлуулад утгуудыг нь ялгуурынхын утгыг бодох хэрэгтэй. Тэгэхээр 5 дугаар алхам бол хилийг орлуулах, өөрөөр дээд дод хилийг орлуулах гэдэг энэ алхам нэмэгдэж байна. За ингээд бидний өнөөдрийн хичээл дуусч байна. За тодорхой интегралыг Ньютон-Лейбниц-ийн тодорхойлт явж үзлээ. За түүний чанаруудыг судаллаа. За түүнийг ашиглаад интеграл бодох үндсэн алхмуудыг мэдчихвэл. За ингээд дараагийн хичээлд оролцох баяртай.